баярлаж байна. Тань талархаж байна. Бидний гмийн төлөөсөө төгс төлсөн таны гайхамшигтай авралын ажилт тань бүгдийг үнэхээр бүх байга зүйлсээ өргөж талархлыг өргөхийг хүсэж байна. Энэ байга зүйлс маань бол чин сэтгэлийн талархал бол чин сэтгэлийн магтуу магтаал байна эзэн. Баярлалаа танд. Есүсийн нэрээр түүнийг магтаж түүний нэрээр залбирнгуулаа. Амен. За ингээд бүгдээрээ хамтдаа өнөөдөр эзний үгийг хуваалцъя. Тэгээд өнөөдрийн эзний үг бол үхлээс амьсан Есүс Христийн тухай байж байгаа. Тэгээд өнөөдрийн сэдэв маань энэ доор гарсан байна, тийм ээ. Миний тухай бичгдсэн бүхэн биелэгдэх ёстой гэж одоо Есүс өөрөө хэлсэн энэ үгээр өнөөдрийнхөө сургаалыг одоо нийлсхийг хүслээ. Сургаалын нэг. За ингээд бүгдээрээ хамтдаа эзний үг Лук номын 24-р бүлэг Лукийн 24. За 24-ийн 36-аас 40 хэсгийг бүгдээрээ хамтдаа унших болно. За эндээс би тань дуудаж өгье. Би 13 оны Библийг бичээсээ унших болно. За утга нь адилхан болохоор эзний үг танд хүрэх болно. За ингээд дуудаж өгье. Тэд ийхүү ярьж байтал тэр өөрөө дунд нь зогсож байлаа. Тэр дэдэнд аммар амланд ханд байх болтугай гэв. Гэвч тэд цочирдон айдсаар дүүрсэндээ сүнс үзэгдүү химээ боджээ. Есүс тэдэнд та нар юун сандарч зүрхэнд чинь эргэлзээ төрн вэ? Миний гар, миний хөлийг хараач. Энд чинь би өөрөө байна. Надад гараа хүргээд үз. Учир нь сүнсэнд та нарын харж байгаа шиг яс мах байдаггүй юм. Тэр үүнийг айлдаад тэдэнд гар хөлөө үзүүлв. Тэд баярлан гайхсандаа итгэж ядан байхад нь Есүс тэднээс та нар идхэн байна уу? Та нарт идхэн байна уу гэж асуухад тэд хэсэг хайрсан загас түүнд өгв. Тэр загсыг авч тэдний өмнө иджээ. Тэгээд тэр тэдэнд ингэж айлдав. Та нартай хамт байхдаа миний ярьж байсан үг ийм болоо. Энэ нь Мөсийгийн хууль эсвэлүүлэгчд болоод дуулалдах миний тухай бичигдсэн бүхэн билэгдэх ёстой гэд бичвэрийг ухааруулахын тулд оюун ухааныг нэ. Есүс тэдэнд хандаж Христ зовлон мэдэлж 3 дахь өдрөө үхэгчдээс амьлах болно. Иерусалим мас эхлээд бүх үндэстэнд түүний нэрээр нүгэл өөрчлөгдөх гэмшил тунхаглах ёстой гэж ичгдсэн юм. Энэ бүхний гэр чинь та нар боо харагт. Би эцгийнхээ амлсныг та нарт илгээнэ. Харин та нар дээрээс ирэх хүчийг өмсөлтөө энэ хоттоо үлд гэжээ гэж бичигдсэн. За ингээд гайхамшигтай амьдсан баярын үхлийг ялж амьдсан баяр Есүс үхлээс амьдсан баярын өдөр тэр өөрийнхөө гэрчлэлийг бас бичээч тэр үлдээсэн нь юута талархуучтай юута баярлуучтай та зүүз үлээ. Тэгээ бүгдээрээ хамтдаа өнөөдрийн эзний үг танд үнэхээр гайхамшигтай зүйлсийг бас өгнө үү гэдэгт эргэлзэх зүйл байхгүй байна. За бидний эзэн Есүс яг энэ өнөөдрийн ишлэл дээр бол шавнартаа үзэгдсэн гэсэн байна. Шавнартаа өөрийн дагалдаж байсан өөрийг нь үгүйсгээгүй өөрөөс нь суралцахыг хүссэн тэр хүмүүс үзэгдсэн тэр өдөр байна. Тийм ээ үзэгдсэн тэр өдөр. За тэгэхээр энэ үзэгдэхдээ тэр үнхээр хит хитэн гайхамшигтай зүйлсийг одоо сануулж хэлсэн байна. Ийм юм байна. За тэр бүгдээрээ хамтдаа хуваалцах уу. Хүмүүс магадгүй өглөөс амьж үзээгүү болохоор амьлалт гэдэг зүйлстэй нэлээд тийм хойрог хөндгий хандчих болох юм. Яагаад гэвэл хүмүүс өөрсдөө амталсан байж үзсэн одоо анхаарсан бүр төвлөрч одоо мэдэрч мэдсэн тэр мэдэрхүүгээрээ дамжуулж ойлгосон ч юм уу тийм зүйлсэд илүү их одоо ач холбогдол өгдөг.
Тэгэхээр Есүс үхлээс амьсан гэдэг нь магадгүй зарим нэгний ч юм уу хин нэг хүний жигэн сонсогдохтой тийм ээ Есүс бол амьсан баха. Харин би мэдгүй байна. А мэдгүй хин нэгэн Христэд итгэвч хүн үгээр амьлан гэдэгт айдаа мэдгүй дээ. За одоо яадаг вүлээ тэр хүмүүс чинь одоо бүр ингээд үхээд амьсгал хураагаад тэгээд Христэд итгэж хүмүүсийн одоо оршуулгыг харж байхад бас бусдаа айлхын тэгээд ер нь газартаа шингээл одоо тэгээд ер нь юу ч үлддэггүй юм биш үү ч гэдэг юм уу? Яг бидний нүдэн дээр тэр амьсгал хураалсан тэр хүн маань яг нүдэн дээр нүдэн нээгээд амьсгаа аваад хэвтэрч байсан хэвтэр дээрээсээ босч ирээд за би Христ итгэж учраас би амилчлаа гэж хэлсэн тийм тохиолдол байдгүй учраас амилт үхлээс амьдна гэдэг асуудал бол ойлгоход биш юм зүйл яж болох юм аа. Харин өнөөдөр өөрийн хүмүүстээ өөрт итгэдэг өөрийн хүмүүстээ өөрийн дуудсан онцгойлон сонгосон тэр хүмүүс Есүс өөрийгөө харуулсан. Тийм ээ. Тэгээ би амилсан тэд нар нэг юм ярьж ирсэн юу ярьж ирсэн гэхээр магадгүй Эммау гэдэг тосхонд руу явж байсан хоёр хүнтэй Есүс өөрийнхөө хоёр одоо дагалдагчтай өөрийнхөө хоёр шавьтай уулзсан байдаг. Тэгээ тэр уулзсан тухайга нөгөө хоёр нь нөгөө хэд дээр бусад дагалдагч нартай нар дээр ирээд Есүс амилсан байна гэдгийг ярьж ирсэн байна. Өнөөдрийн эзний 36 дээр Лук намын 24-ийн 36 дээр эхлэхдээ тэд ийхүү ярьж байтал гэсэн. Ийхүү ярьж байтал. Тэр өөрөө дунд нь зогсож байлаа гэсэн. За энэ үйл явдал болохоос өмнө юу юу болсон бэ гэдгийг бол өчигдөр 5 өдөр буюу эзэн yesterday гэж хэлдэг яг эзний одоо загламаа цогцолцсон тэр өдөр бяцхан бичлэг хийгээд үлдээсэн байгаа. Тэгээ үүнээс өмнө юу болсон бэ гэдгийг та бүхэн тэр хэсгээс олж мэдсэн байхаа гэж бодож байна. Үзэж амжаагүй хүн байвал та бас тэрийгс үзээрэй. Христ таны төлөө цогцолцсон юм шүү. За үүнээс өмнө бол асар олон дагалдагч нарын дунд юу байсан бэхээр айдас, эргэлзээ ер нь өөрсдийнхөө амийг бодох гэдэг юм уу эсвэл одоо Ромын цэргүүд бидний барьцах үед одоо бидний багшийг мэн удирдах байсан хүнийг мэн аваад цогцолцож байгаа юм чин бид ч одоо юу байх вдэ гэдэг ч юм уу. Ер нь тэдэнд ямар ч найдвар байгаагүй ямар ч ичил байгаагүй тийм ээ. Тэгээ үүнээс өмнө болсон үйл явдлыг жаахан ингээд цаг хугацааг нь жоохон өргөжлүүлээд үзэх юм бол яг түүний загалмаа цовлогдоод амьсгал хураасны дараа 9-р цагийн орчимд Эли Эли сабхатани гэж хэлэх үедээ амьсгал хураагаад тэгээд орой гэдэг нь магадгүй орой бараг 6-7 цагийн үед ч юм уу одоо түүнээс хойш 12-р цагийн хавцаа харанхуу бүрэнхий болох үед одоо Ариматын хүн байсан Йосеф буюу Юдэчүүд тэр Аримат гэдэг нь бол Юдэчүүдийн хот байсан ба. Тэр хотод байсан одоо би Мата номын 27-ийн 57 танд ярьж өгж юм л да. Жаахан түүхийг урагшлуулбал тэгэд энэ Аримат гэж Юдэчүүдийн нэгэн хот Ариматын Йосеф гэж хүн байсан байна. Тэгээ энэ хүн Понти Пилатус руу ороод тэр маш их баян хүн байсан, баян чинэлэг тухайн үедээ тийм хүн байсан. Тэгээд тэр хүний тухай энэ хэсгээр бичгтээ тэр бол Бурхны хаанчлалыг хүлээж байсан гэдгээр онцгой хүн байна. Зүгээр нэг Есүсийг одоо загламаас тэр өлөвгцэн модноос нь буулгачих яа гэж очсон нэгэн баян хүн биш. Энэ Ариматын Йосеф бол Бурхны хаанчлалыг хүлээж байсан хүн гэдгийг онцгойлон тодорхойлчихсан. Йосеф юу Понти Пилатус буюу Ромын захирагч түүн рүү очоод Есүсийг буулгаж авахыг тэр өлгөгдсөн модноос нь одоо буулгаж авахыг авах зөвшөөрлийг хөөцөлдсөн. Хөөцөлдсөн ажил нь үнэхээр бүтсэн.
Ponti Pilatos zevşus. İngil Йосеф Аримати хүн Йосеф нөгөө баян хүн Есүсийг модноос нь буулгаж аваад майлангын даавнд ороод одоо шин эзээч одоо түүнийг одоо булшиж байгаагүй тийм шин хатан булшинд авичиж түүний зөгцсийг тавьсан. Исаия номын 53:9-ийг харах юм бол энэ дээр яг энэ хэсэг хэлэгдсэн байдаг л да. Исаия номд юу гэж байдг вэ гэхээр би баян хүнтэй хамт байна гэж хэлсэн. Баян хүнтэй хамт. Баян хүнтэй хамт. Тэр үхэхтэй гэсэн мө. Үхэлд тэрээр баян хүнтэй хамт бай. Тэр үчир хийл үлдэхгүй түүний аманд одоо хараал байгаагүй. Михцэл одоо байгаагүй гэж хэлсэн. Тэр энэ Исаия номын түү баг Есүсээс өмнө баг 700 жилийн тэртээ 750 орчим жилийн тэртээ хилж байсан Бурхны хүн иш үзүүлэгч Исаиагаар дамжуулж хилж байсан энэ үг 2700 жилийн тэртээ бидлээ болж. Тэгээ бидлээ болж. За мөн Есүс жаахан түүхийг ингээд уурчлуулаад харж байгаа шүү дээ. Тэгээ жаахан түүхийг дуурчлуулаад харахад Есүсийн ямар хатан булшинд хаан тавьсан гэдгийг бол тухайн үед дагалдаж байсан эмгтээчүүд харсан байдаг. Өөр нүдээр харсан тухай байна. Лук номын 23:55 дээр ингэсэн бичигдсэн байна л даа. Есүстэй хамт Галилаас ирсэн эмгтээчүүд нь дагаж булш болон түүний цогцыг тэнд хэрхэн тавихыг харав. Тэр Йосеф гихч тэр ганц хүн ганцаараа яваад ч юм уу бүгдийг хийцсэн биш. Харин түүнийг Есүсийг дагдаг байсан тэр эмгтээчүүд хаан хэрхэн түүний зогцыг ямар булшин тавьсан бэ гэдгийг нүдэрээ харсан. Энэ бол том гэрчлэл шүү дээ. Христ амьсны маш том гэрчлэл байна. За эндээс бүгдээр ингээд харах юм бол Христийн амьлын энэ өдөр амьсан энэ өдөр бид үнэхээр маш олон зүйлийг одоо харж ойлгож мэдж болохоор байна. Онцгойлоо бидэртээ хамаатай. За түүний нэг хэсэг бол 1-р Коринт чуулганд бичсэн загтал буюу 1-р Коринтын 15:51-52 дээр амьдлалтай холбоотой ингэж хэлсэн байдаг. Харагтун би танарт нэг нууцыг хэлий. Бид бүгдээрээ нойрсохгүй. Харин бүгдээрээ өөрчлөгдөх болно. Ингэхдээ нүд өрөмхийн зуур нэг агшин сүүлчийн бүрээнээр учир нь бүрээ дуугарч үхгсэд үл муутаар амьдлуулагдаж бид өөрчлөгдөнө гэж хэлсэн байна. Энд өөрчлөгдөн гэдэг үг бол давтан давтан хэлэгдсэн байдаг. Өөрчлөгдөн шүү. Өөрчлөгдөн. Мөн Есүс энэ Коринт чуулганд өөрийн хүн Илч Паулаар дамжуулан ингэж хэлж исэн бол мөн Йоханоор дамжуулан хэлэхдээ Йоханны сайн мэдэн дээр өөрөө хэлэхдээ ингэж хэлсэн байна. 15:26-27 дээр эцгээс гарах үнний сүнс болох дуслагчийг би танарт илгээнэ гэсэн. Тэр сүнс намайг гэрчлэнэ гэж хэлсэн. Намайг гэрчлэнэ. Та нар эхнээсээ надтай хамт байсан тул бас гэрчлэнэ гэж өөрийн дагалдагчнаастай хэлжсэн. За ингээд бүгдээрээ бичээсээ харах юм бол энэ дээр маш чухал чухал хэд хэдэн зүйлс байна. Маш чухал хэд хэдэн зүйлс. Бүгдээ өнөөдөр энд нэг зүйлийг хэлсэн. Амар амгалан танарт байх болтугай гэсэн юм. Амар амгалан. Яг л Иесус амар амгалан хүссэн байна. Тэдний дунд зогс гинт ингээд ороод ирсэн шүү дээ. Амар амгалан. Яагад хүссэн гэж. Таны хувьд амар амгалан гэвэл та яа юу гэж ойлгодог вэ? Амар амгалан амар тайван гэвэл та шалом гэж еврей үгээр нь таас мэддэг баг. Ер нь Илч Паул хоёр одоо энэ
нөрөөлийг хоёулынгийн нэгтгэхэд амар амгалан болон нэгүсэл ба өршөөл гэж хэлсэн байдаг. Тэгэхээр хуучин гэрээний үед бол амар амгалан буюу шалом гэж хэлдэг байсан бол шинэ гэрээнд нэгүсэл ба өршөөл гэж хэлдэг болсон. Харин Илч Паул өөрийн хүмүүст Христийн хүмүүст одоо тусгаан алтан хотуудад загтал бичгтээ амар амгалан болон Христийн нэгүсэл ба өршөөл хамт байх болтугай гэж шин гэрээ хуучин гэрээ хоёулг нь хамтдхан хэлдэг болсон юм аа. За яг энд бол Есүс шалом гэж мэндэлсэн байна. Гэнт дунд нь зогсоод. Тэд юуний тухай ярьж ирсэн бэ гэхээр Есүс амилсан юм шүү. Сая замдаа явж байхдаа түүнтэй тарлаа. Энэ тухай бусдаа ярилцж байх үед нь яасан? Тэр тэдний дунд зогсож амар амгалан танарт байх болтугай гэсэн. Тэгэхээр яагаад энэ амар амгаланг үсэх болсон юм болов? Энэ Есүсийн энэ мэдчилгээний шавь нарын болон дагалдагч нарын айцтай холбоотой байсан уу? Маш энгийн. Тэд маш их айцтай байсан учраас Есүс тэднээс тэдрийг амар амгалан байхыг хүссэн гэсэн ийм тайлбар байна. Яг дэвэл тэд Есүсийг хараад айлсан, сандарсан, эргэлдсэн. Тийм учраас амар амгалан байгаарай гэж хэлсэн. Мөн Иохан номын 14:27 дээр юу гэж хэлсэн байдгүйхээр амар амгалан би танарт үлдэн гэж хэлсэн. Амар амгалан. За тэр энэ өнөөдрийн бурхны энэ өнөөдөр бурхны үгийн энэ хэсгүүд дээр нэг ийм 37 38 гэдэг ингээд цааш нь харах юм бол хит хитэн асуултууд гарч ирж байгаа юм байна. Тэд зочирдон айгаад сүнс гэж яагаад бодсон? Онцгой нь тэд нар бүр айж зочирдсан тэр амар амгалан байх болтгой мэдээж тэд нар айсан сандарсан очир зүгөө олохгүй бүр ингээд ухаан санаагаа алдчихгүй болж байгаа шүү дээ. Саяхан 3 өдрийн өмнө тийм ээ цагламаа цовдлогдоод цус нь урсаад бүр амьсгалаа хурааж исэн нөгөө өдөрдөг чинь гинт хажууд нь ингээд зогсож байгааг харах юм бол энэ ч одоо сүуд болно гэсэн үг. Өөрөд баг энэ чи юу вэ гэдээ. Тэгээд тэд нар бүр хэлсэн байна. Айцсаар дүүрсэн дээ сүнс үзүгдүү хэмээн бодчихъя гэсэн. Сүнс үзүгдүү гэж бодсон. Яагаад тэд нар сүнс гэж одоо харах болсон сүнс. Сүнс. Хүмүүсийн хувьд сүнс гэх юм бол ямар нэг хэмжээнд одоо айж очирдаг талтай байдаг. Тэ янцгаал онцгойлоод хүмүүс сүнстэй кино одоо сүнсний тухай ингээд сүнс дуудах ч гэдэг юм ингээд сүнсний тухай ярихаар бол нэг тийм айж заавал ингээд шууд бий болчихдаг цаанаас. Сүнс ярихаар би яагаад айдгийг гэж хүн өөрөөс асуух юм. Завдалгүй л жаахан орой морой бүрэнхий ингээд тавг мавг эргүүлээд нэг жоохон байх ч одоо сүнс дуудна тэр хүний сүнс мөс дуудна гэдээ ингээд бодхоор ер нь хүмүүс нөгөө сүнсний тухай ойлголт нь ямар байдг вэхэд хин нэг өгсөн хүний сүнсний талаар ойлголттой байдаг. Тэ? Тухайн үеийн энэ Есүсийн дагалдагч нар ч гэсэн тийм бодолтой байсан. Дайс энэ хиний сүнс ирч байна. Тэг хүмүүс юу сүнснээс их айдаг учраас хин нэгний сүнс гэж боддог. Тэр сүнсийг зөвөр нэг бурхнаас илгээсэн сүнс ч юм уу гэдэг гэхээсээ илүү хин нэг өгсөн хүний сүнс одоо байна гэж маш их боддог учраас одоо оршуулгын ёслол дээр арлын утаа мутаагаар одоо тэр сүнсийг төрүүлэн мөрүүлэн энэ талаас ирсэн бол нөгөө талаар өөр замаар сүнсийг төрүүлэх замаар явах хэрэгтэй юм шүү дээ. Айгүй юм сонин сонин башихан хүүхдүүд нэг нэг хуурж байгаа юм шиг юм хийдэг шүү дээ. Энд чи хүмүүсийн одоо яг тэр сүнс бол хин нэгэн өгсөн үнтэй холбоотой өгсөн үний сүнс ирдэг гэсэн тэр ойлголт байгаа учраас ийм зүйл хийгээд. Тэгэхэд яагаад итгээгүү бэ? Яагаас тэд сандарч эргэлзээ төрсний учир нь гэвэл юу шүү тэд Есүс үхлээс амьдна гэдэгт итгээгүү байсан. Ташууд холбоотой. Одоо ингээ Христэд итгэж хүмүүс ингээд за Христ итгэгч Христэд үнэхээр амьдралаа зориулж амьдрч байсан хин нэгэн үхэх юм бол амьсгал хураа бол тэр
Христийг хаанчлал дотор тэр мөнхийн амьтай амьлах болов гэдэгтээ бас эргэлзээ төрдөг. Онцгой хүн үхэлтэй тулаад ирэх үед бол энэ талаар маш их бодох бодно. Энэ үед эмнэлгийн орон дээр 45 хоног шахан схэнд байж маш хүнд хагалгаанд орж тэрийг бас яг тэр үед бас үнэхээр хүний би ямар хүчгүй болоод ингээл үхдэм болов. Та бодтоо би тэгээд эмнэлгийн орон дээр 45 кг байсан гэж бодтоо. Жин ямар ч хоол идэж чадахгүй зөвхөн тариагаар байсан учраас. Метр 81-ийн өндөртэй хүн 45 кг болно гэдэг бол та одоо төсөөлөх хөргөл зүйл байгаа юм чтэй тийм ээ. Тэгээд тийм болцсон хүн чинь бүхний тухай бодож байгаа байхгүй. Ингээл хөдлөм болов гэдэг. Тэгээд хөдлөгийг чиж хөдлөж болохгүй, эргийг чиж эргэж болохгүй тийм байгаа байхгүй. Тэгээд хажууд нэг найз минь Гамболд гэдэг ангийн найз минь зогсоод баруун тийш нь эргэх, баруун тийш нь эргэлдэг, зүүн тийш нь эргэх, зүүн тийш нь эргүүлдэг. 10-20 минут болол нэг тал чилнэ. Арьс зулгарна, тийм ээ. Э тэр үед яг энэ талаар бодож үйж лээ. Үхлийн талаар шүү дээ. Тэгээ энэ өдрөөс хойш Христ миний амьдралд ирсэн юм аа. Индос гэрч түүний гэрчлэгэд бас тавтай байна. За тэгээд тэр хүм дагалдагчнаар сандарч эргэлдсэн шалтгаан нь бол энд юус угсаад бичгдсэн байгаа шүү дээ. Бүр ингээд боо юм болж байгаа байхгүй. Айцсаар дүүрсэн бүр сүнс үзэгдлээ гэж ирсэн бүр ингээд баларч байгаа байхгүй нөгөө дагалдагч нар мань. Одоо Есүс энд хариулж байгаа байхгүй. Хариулдаг. Сүнс бол тийм ээ. Та нар юунд одоо сандарч зүрхэнд чинь эргэлзээ төрнвэ? Тэр бүр хэлж байгаа. Миний гар, миний хөлийг хараач гэсэн. Хараач. Миний гар хөлийг. Энд чинь би өөрөө байна гэсэн. Өөрөө байна. Би өөр нэг хин нэгэн миний өмнөс ирчихээгүй. Өөр нэг одоо юу гэдгийг далдын хүч, ямар нэгэн миний бие тэнчэн нөгөө хатан булшинтай байгаад ч гэдэг юм. Эсвэл нэг өөр нэг газар уурслагдаад хин нэгэн хулгайлж авчиваад тэр биений оронд нэг өөр нэг чухал одоо намайг төлөөлсөн төлөөлөлд болсон нэг юм сонслыг юм би ирээгүй ээ гэдэг би эн чин би өөрөө байна шүү дээ гэж хэлсэн байна. Би өөрөө надад гараа хүргээд үз. Учир нь сүнс нь та нарыг харж байгаа над шиг яс мах байдаггүй юм гэж хэлсэн. Энэ бол үнэхээр хүмүүсийн ойлголтыг бүр оронгоор нэргүүлж байгаа юм. Хүн өхүүл сүнс нь үлддэг хорогддог ч юм уу тэр ойлголтыг бүр оронгоор нэгүүлж байгаа. Онцгойлон Христэд өөрт нь итгэж байсан хүмүүсийн хувьд хүмүүсийн тухайд сүнс бол баригдаж мэдрэгдэхгүй харин мах бодно гарт баригддаг гэдгийг Есүс өөрөө хэлсэн. Та нар надад гараа хүргээч бариад үзээч гэсэн. Есүс сүнсэн биш харин мах бодоор амьлах болсон учир шалтгаан нь мах бод байгаад байгаа байхгүй юу? Сүнсэнд хийжээч юм яс тэгж хэлсэн биз дээ. Яс над чиг юм яс мах байдгүй юм гэж хэлсэн. Тэр ингэж хэлсэн учир шалтгаан нь мөн Есүс мах бодоор амьлах болсон учир шалтгаан нь өөрт итгэдэг хүмүүсийг өөрийнх нь адил өөрчлөгдсөн мах бодоор амьж амьдрна гэдгийг ойлгуулахыг хүссэн гэж бичээс тайлбарлаж байна. Энэ бол бурхны хүүгийн хүсэл байсан, эцсийн хүсэл байсан, ариун сүнсний хүсэл байсан. Тийм биз дээ. Одоо тэгээ удахгүй нэг бүү юм бий. Одоо бүр би өлсөж чинь одоо нэг ид хэм бэ нүгэл бүр гуугаад хэлж байна. Яагаад ингэх болсон юм бэ? Муу сүнс бол бичээст адгийн муу ёрын сүнс гэж ярьдаг. Муу ёрын сүнс, диавол, залилэгч, мэхлэгчийн сүнс, мэхлэгч бол бичээст тэд
ямар нэг бие дотор орж орнох хүсэлтэй гэдэг нь бүрэн харагддаг. Одоо юу хэм юу гэж хэлэх вэ гэхээр тэр муу сүнс диавол ямар нэгэн биетэд орнохыг хүсдэг гэдгийг энэ дээр ойлгуулж бичээс бидэнд ойлгуулдаг. Бичээс бидэнд. Тэр зүйлийн гол одоо илэрхийлэн ха юу байдгүйхээр Есүс тэр муу сүнсэнд эзэмдүүлсэн нэгнийг хараад түүнээс зайл гэж тушаахад бидний ганд орохыг зөвшөөрөж гэж хэлдэг. Сүрэг гахан. Сонин тийм ээ. Өөдөө тэр хүнээс гараал явчихгүй хэд яагаад сүрэг гаханд орохыг минь та зөвшөөрөөч гэж Есүсээс юм зөвшөөрөл гуйсан. Диавол буюу муу сүнс альва ямар нэг биетэд орж орнох нэг юм зориг байга гэсэн тийм. Биетээр дамжуулж муу сүнс ажиллахыг хүсдэг байх юм байна шүү дээ. Ямар нэг биетэд дээр дамжуулах. Танд нэг ойлголтыг өгье. Есүс болон Тэнгэрлэгч хоёрын хоорондох бие бол ялгаатай. Есүс энд бол би яс мах бодоор та нарын өмнө би өөрөө зогсож байна штэ гэж хэлсэн бол Тэнгэрлэгч сүнслэг тийм баригдахгүй яг л нөгөө хүмүүсийн сүнс гэж хардаг шиг тийм зүйл байна. Тэнгэрлэгч нар бол Есүсийг тийм биеттэй биш баригддаггүй тань харагдан мэдрэгдэхгүй гэсэн. Тэнгэрлэгчин. Тэгэхээр наранд өөр бий байгаа, сарнд өөр байгаа, одод ч гэсэн өөр юм гэсэн одоо алдартай, сарны алдар гэж байгаа, нарны алдар гэж байгаа, оддын алдар гэж байдаг, түүнчлэн хүмүүс ч гэсэн өөр юм, бурхнаас өгсөн алдар гэж байгаа гэж хэлсэн. Амен. Халелуя. Тэнгэрлэгч Иесусийн адил мах бод, яс мах байх. Илч Паул түрүүн хэлсэн бид нар түрүүн дөрөдөд орсон тэр ишлэл рүүгээ буцаад очие. 1-р Коринт номын 15-ын 51 52. 1-р Коринт 51 52. Нэг нууцын тухай ярьсан багхгүй. Нэг нууцын тухай. Харах түм гэж. Нааши хартаа харах түм. Би танд нэг нууцыг хэлье. Бид бүгдээрээ нөөсгүй харин бүгдээрээ өөрчлөгдөх болно гэж. Өөрчлөгд. Ингэхдээ нүдэрэмхийн зуур нэг агшинд сүүлчийн бүрээнээр учир нь бүрээ дуугарч үхгсэд үл мутгаар амьлуулагдаж бид өөрчлөгдөнө гэсэн. Тэгэхээр Есүс энд маш чухал нэг нууцыг энд өөрийн үхлээс амьлаад дахин амьлсан гэдэг үгийн талаар асар их асуудал одоо хүмүүсийг ярьдаг болчлоо. Дахин амьлсан гэж хэлэх ёстой юм уу? Үхлээс амьлсан гэж хэлэх ёстой юм уу гээл ер нь яг His reason гэдэг rise again гэдэг одоо тэр боссон одоо амьлсан гэсэн тэр нэг англи үгтэй холбоотой юм шиг байна. Тэр урд нь нэг үгцэн байж байгаа дахиад үхээд хоёр дахь амьлж байгаа гэсэн утга биш л дээ. Үхлийг ялж амьлсан, үхлийг ялсан. Одоо ялтын одоо баярыг өнөөдөр бүгд нэр хамтдаа мөрөгл өргөж тэмдэглэж байна. Түүний үгээр хооллож тэмдэглэж байна. Түүний үгээр цадаж тэмдэглэж байна. Халелуя. Тэр энд хэлсэн Коринт номд дээр хийсэн зүйл бол нэг нь нууцын тухай хэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр харин тэр нууцыгийн одоо Паул бол ойлгосон, Илч Паул бол мэдсэн, дагалдагч нар бүгдээрээ сүлд нь мэдсэн. Сүнс болон биеийн ялгааг Есүс өөрөө бүр үхлийг ялж амилж босч ирээд дунд нь гинт зогсоод тэгээд бүр ялгааг нь гэлж өгчөө. Яг энэ хэсэг гарч. Ямар гайхамшигтай хэсэг вэ? Есүс махан биеэр амьдрах хэрэгтэй байсан. Учир шалтгаан. Есүс яагаад идэх юм байноу гэж асуусан учир шалтгаан.
Зангид бүгдээрээ цаашаага үргэлжлүүлье. Паулын гэлч Паулын сайн хэлснээр ялзах мах бодийг тайлж өөрчлөгдсөн ялзахгүй тийм биеийг өмсөх тухай Паул энд ярьж байна. Өөрчлөгдсөн. Өөрчлөгдсөн тийм ялзахгүй мах бод. Тэгэхээр альва тэнгэрлэг бие мах бод үгүй бол мах бод үгүй бол орших боломжгүй мэт ойлголт төрөхөөсөр аргагүй бол. Тэгэхээр альва сүнслэг тэр орчин оршихуу ямар нэгэн бие дотор байдаг юм а гэдэг Есүс хэлсэн гэсэн. Есүсийн үхлээс амьсан маш том нэгэн шалтгаан бол энэ байга. Мэдээж үхлийг ялсан Диаволыг ялсан, сатаныг ялсан тэр хаанчлалт үнэхээр тэр цагаас эхлэн үнэхээр мөнхөд шүүхтэх тэр агуу ажлыг хийсэн үнэн амийн. Гэхдээ энд бас нэгэн чухал зүйлийг ойлгуулах хүссэн бидний эзэн Есүс. Альва тэнгэрлэг бие тэмээ энэ бие махбод тэнгэрлэг бие те махбод үгүй бол одоо тэнгэрлэг бие гэдэг нь дотор хүн ч юм уу? Одоо сүнс те хүний сүнс ямар нэгэн мах бод үгүй бол орших боломжгүй гэдэг ийм зүйл. Яагаад Паул өмсөх ямар нэгэн зүйлийг өмсөх тухай ярьж байгаа байхгүй. Тэр нөгөө тэнгэрлэг биеийн тэр өөрчлөгдсөн тэнгэрлэг хүний тэр Христэд итгэж хүний өөрчлөгдсөн тэр тэнгэрлэг биеийн ямар нэг тэр биеийг өмсөх ялцдаггүй тийм биеийг өмсөх тухай тодорч тод хэлчихсэн байна гэсэн. Халелуя, амен. Бүгдээрээ нэгэн дуугаар амен. Тэр бол үхлээс амилсан. Үхлийг ялсан. Өнөөдөр ялтын өдөр. Энийг удаа хэсэг хүмүүс суугаад ярьжсэн. Тэгээд тойроо суугаад үг хуваалцаа байжсэн. Нэг юм асууя гэд. Асуулт байна гэсэн. За асуусан ямар асуулт вэ гэсэн чинь. Би одоо тийм өөрчлөгдсөн биетэй одоо тийм тэнгэрлэг бие маань одоо ямар нэгэн биеийг өмсөх, мах бодийг өмснөх юм байна. Гүр би одоо өндөр болсон байх болоо гэж асууж ирсэн. Тэгэхээр тэр хүн намхан хүн байсан. Би өндөр тийм байх уу? Магадгүй цаашаа бүр давшруулах юм бол би их царайлаг байх болох уу гэж юм уу? Миний тэр одоо тэнгэрлэг биеийг минь одоо бүхих тэр мах бод минь ямар байх юм болов? Эндээс бүгдээрээ энэ бүгдийг харж байна. Яг Есүс ямар вэ? Яг тэр би өөр өөрөө байна л гэсэн. Өөр тайлбарыг өгч чадахгүй. Яг тэгвэл тэр тодорхой бичээгүй. Та нар ийм нүүрс царайтай байна. Намхан байсан бол өндөр болно, бүдүүн байсан бол тодорхой болно, царай муутай байсан царайлаг болно гэдэг тийм тайлбар байхгүй. Тэр нь ачаал бүтэлтэй биш учраас. Амен. Халелуя. Амин бол мөнхөд амьдрах мөнхийн амийг шагнал болгон хүлээж авсан, өв болгон хүлээж авсан учраас тэр бол хаваас, тэр бол бүр ингээд өөр зүйл хэрэггүй. Амен. Тэгэхээр цаашаа ингээд ярих юм бол Бурхны төлгөө рүү, Бурхны хүн төрлөختөнд бичсэн төлгөө рүү орохос аргагүй бол Бурхны төлгөөнд дотор Бурхны төлгөөнд дотор хүн гих бүтээлийг эхнээс нь байсан тийм биеэр байлгах хүсэл байж болох юм. Тийм байж болно. Яг эхнээсээ өөрөө бүтээсэн тэр биетэй хамт байхыг хүсэж байгаа бурхан гэж ойлгож болно. Мөн Бурхны анхнаас бүтээсэн мах бод дотор гим нүгэл орж ирээд тэгээ саркс болсон. Мах бодыг хоёр хувааж байгаа шүү дээ. Одоо бидний мах бодыг эхнийх нь бол сумо гэхэр амархан бидний харагдаж байгаа нь гадаад төл төрх. А дараа нь дотор хүн буюу саркс. Дотор дотоод хүн саркс.
Тэгээ тэр дотоод хүн маань гим нүгэлтэй болсон учраас анханаас нөгөө анханаас бүтээгч нь тэр бие маань одоо ялзрах тийм бие болсон. Гим нүглийг тээдэг болсон учраас тийм. Тэгээд үнэс болоод нөгөө саркс маань дотор хүм маань ямар өвчтэй болсон бэ гэхээр юм альбаа хэтрүүлэн хүсдэг гэм тачаадаг хүсэл тачаалдаг маш их атдаг газрынхыг ирдэг ертөнцийнхийг ертөнцийг хайрладаг газрыг одоо газрын тэр зүйлсийг эрхэмлдэг тийм одоо болчихсон тийм болчихсон ёсондоо амжихан болсон л гэсэн үг. Амжихан байдлаар бүр Христ ирсэн гэсэн. Өчтөйг тоохоо байсан. Тэгээ би болно. Би болвол болно гэсэн зүйл болж байгаа. Тэр яг ийм болсон, ийм хүсэл тачаалаар дүүрчихсэн ийм одоо саркс бидний саркс буюу дотор хүн. Тэ мэ? Энийг одоо бурхан өөрөө хүүгээр дамжуулаад цэвэр болохоор ажилласан гэсэн бичээсэн үндэстэй тайлбарыг хийж болохоор Амен. Ийм болсон одоо дотор хүмүүс маань ийм болчихсон саркс маань тий. Тэгээ энийг өөрийн бурхан бол бурхан өөрийн хүүгээр дамжуулан цэвэр болохоор ажилласан гэсэн тайлбар нэг бичээсэн дагуу хэлж болохоор тэр бүрэн ойлголт нь юу гэхээр амьлах бие нь өөрчлөгдсөн мах бод байна гэсэн гэдгийг Есүс амьдсанараа өөрт нь итгэдэг өөрийг нь үгүйсгээг өөрийг нь бүлээж авсан тэр хүмүүс нөгөө мөхөшгүй найдвар гэдгийг харуулхаар тэр бүлээс амьдсан. Тэгэхээр танд хамаатай, надад хамаатай, бидэнд хамаатай, Христэд итгэж хүн бүхэнд хамаатай, гайхамшигтай гэрчлэлийг тэр хийсэн байна гэсэн. Мөн бичээсийн бас нэгэн нууц нь юу байдг вэ гэхээр Бурхныг бид нэр сүнслэг оршиж хуу гэж ботчих гээд байдаг. Бурхан бол хаа сайгүй оршиждаг бүгдийг мэдгч. Тэ? Одоо тэр бол бүх хүч чадал юм. Omnipotence, тэ omnipresence, omni одоо тийм ээ science гэж хэлж байгаа. Нөгөө Бурхан тийм үү бурхан юм чинь бурхан бол сүнслэгээр оршиждаг бах гэд хүмүүс юусэн гэж шууд автоматар би одоо юу гэдэг зүгээр тэр нөөний сүнс гэдэг ямаараа маш их бурхантай холбогдж ойлгодог болохоор сүнслэг ямар нэг юм сүнс гэж хэлгээ бурхан одоо эсвэл нэг цаам нэг айц там эсвэл одоо тэнгэрийн уулс диважин нэг ийм зүйл шууд ингээд толгойд гэж бодчихдээ бичээс Библиэл дээр Бурхныг сүнсээр оршдог гэж хэлээ. Харин Эхлэл номын 21:26-ыг харах юм бол бид өөрсдийн дүр төрхийн дагуу гэж Бурхан өөрийг илчилсэн нэг хэсэг байдаг. Тэр хэсгээр юу гэж бид нар ойлгож болох вэ? Бурхан дүр төрхтөө юм байна гэдгийг ойлгож болох чим шиг харагдчих. Тэгээд бид нэр тэрийг хэлдэг. Аа Бурхны дүр төрх гэж байгаа нь бол одоо бидний дотор хүн юм аа. Одоо хайр, одоо юу гэдэг нь сайхан сэтгэл тийм ээ. Одоо тайвширл, одоо өөчлөл, одоо тэр одоо нэгүүлсэнгүү, шөөнгүү тэр хүний дотор байдаг тэр одоо зан төлөв, зан чанар ч гэдэг юм уу, мөн чанар хүний хүнд байдаг өөрийнх нь мөн чанарыг бол Бурхны дүр төрх гэж тайлбарладаг юм аа гэж бид нар бас сонсч байсан. Гэхдээ Илчилт номыг харах юм бол тийм биш үү? Илчилт номд тийм биш байдаг. Бурхан синтетэд залгарч байна. Стефан ч хүртэл Есүсийг харсан бий. Түүнийг амиа Есүсийн төлөө амиа өгөхөд өөрийнхөө хааны төлөө амиа өгч байгаа Стефан босч ирээд Есүс харагдсан байдаг. Суудлаасаа босч ирээд ингэ. Амен. Хэдийгээр
Библийг уншихад ойлгомжгүй ч гэсэн Христ итгэл гэдэг бол маш энгийн юм шүү. Христ итгэл гэдэг бол үнэхээр юутай зүйлшгүй тийм нандин Бурхан дотор яагаад вэ гэхээр бид Бурхан дотор Бурханы үгийг түүний хайрыг бид нөмөрч болдог. Түүний хайр, түүний өршөөл нэгүс дотор бид нар хорогдож болдог. Бид нар дулаацдаг. Бид нар сэтгэл тэнхэрч болдог. Бид нар халтагчныг эргүүлж авч болдог. Нөхөж болдог. Итгэгддэг, ивээгддэг, хэрэгтэй зүйлсээр хангагддаг. Христ итгэл ямар энгийн гэж бодож байна. Тэр бүгдийг энгийн болохын төлөө тэр өөрийн хүний дүрээр ирсэн биш гэж үү? Хүшигний араас бид нарт яриагүй тийм бурхан байна. Өөрийнх нь бурханы өөрийнх нь тэр бит биес нь ариун сүнс гассан гэж бичсэн байна. Надаас төрсөн гэж ариун сүнсийг бурхан хэлээгүй. Эцэг бурхан. Надаас гарсан сүнс гэж хэлдэг. Гэр эцэг бурхан өөрөөс нь гарсан үнний сүнсээр дамжуулан өөрт нь итгэдэг хүмүүстэй холбогддог. Йохан номын 15, 26, 27 дээр хэлсэн. Эцгээс гарах үнний сүнс болох. Дуслагчийг би танарт эцгээс илгээхэд энэ дээр гарах гэдэг үг байгаа ч эцгээс гарах гэж төрөх, бүтээгд гэдэг үг хэрэглэв. Тэр энэ бол эцгийн нөгөө тэр биетэс гарч байгаа. Сүнс намайг гэрчлэн. Та нар эхнээсээ намайг хамт надтай хамт байсан тул бас гэрчилнэ гэдгийг тодорхойлж хэлж өгсөн. За ингээд бичээсээ цааш нь харах юм бол Есүс энэ бүх гайхамшигтай нууцуудыг өөрийн шавнартаа ингэж хэлж тайлбарлаж өгөөд дараа нэг зүйлийг хэлсэн байна. Тэр нь юу байсан бэ гэхээр та нартай хамт байхдаа гэж 44 дээр та нартай хамт байхдаа миний ярьж байсан үг ийм болоо гэсэн. Би залмаа цовдлогдохоос өмнө та нартай би хамт байсан. Тэгээд яг та нартай хамт байхдаа та нарт ярьж байсан миний үг ийм байсан гэж хэлж байгаа 44 дээр. Энэ нь бид энэ нь Мөсийгийн хууль иш үзүүлэгчэд болоод дуулалдах миний тухай бичгдсэн бүхэн биелэгдэх ёстой гэж Тэгэд ягаад энд Мөсийгийн хууль иш үзүүлэгчэд дуулал гэж энэ гурван номыг хэлсэн бэ гэдгийг өдөрөө харъя. Ер нь энэ гурван номыг хэлнэ гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бичээсийг Библийг тэрчгэр бүгдийг хэлж байна уу хэлж байна гэсэн үг. Бүгдийг хамтдгаж чадчаа гэсэн үг. Яг энэ үг. Амен. Одоо нэгэн гайхамшигтай нууцыг танд хилээд өнөөдрийн үгийг өндөрлөе гэж бодож. Христ зовлон эдэлж одоо 46 дээр 3 дахь өдрөө өгсдөөс амьлах болно. Тэ? Ерүшалимаас эхлээд бүх үндэстэн нь түүний нэрээр нүгэл уучлагдах гэмшил тунхаглагдах ёстой гэж бичигдсэн юм а гэж хэлсэн. Энэ маш чухал юм одоо нууцыг өөрийн дагалдагч нартай хэлж өгч. Христ зовлон эдэлж 3 дахь өдрөө 3 өдрийн дараа биш 3 дахь өдрөө үхэхдээс амьлна. Үхлийг ялна. Тэгээд одоо үхлийг ялсан юм чинь юу болж байгаа гэхээр нүгэл өөрчлөгдөх боломжтой болчлоо гэсэн. Халлелуя. Энийг хэлж өгсөн. Нүгэл өөрчлөгдөхөд юу хийх ёстой вэ гэсэн гимших ёстой гэж хэлсэн. Есүсийн амьдлын эргүүлээд яах нь вэ гэхээр нүгэл өөрчлөгдөх сайн мэдээ болж байгаа байхгүй юу?
хүн төрлөختн нүхлээс нүхлээс чөлөөлөгдөж сайн мэдээ Есүсийн үхлээр амьдтаар дамжуулан үхэл амьдтаар дамжуулан ирсэн юм байна гэдэг тэр сайн мэдээг бид тунгагддаг. Амен. Халелуя. Тэр сайн мэдээг тунгагддаг. Яг сайн мэдээ тарах хэрэгтэй юм байна. Тэр үхлийг ялж амьсан учраас л одоо нүгэл өөрсөлдөх гимшил тунхаглагдах ёстой гэж одоо Есүс өөрийнхөө шамнырийн дунд амилсан Есүс одоо ярьж байна. Одоо харж байна уу? Та нар бүхэн гүйцэлтлээ гэж өөрийг хэлсэн загламд бүхэн гүйцэлтлээ. Ингээд төгсөв, ингээд дууслаа гэсэн байна. Тийм учраас одоо нүгэл өөрсөлдөх гимшил тунхаглагдах ёстой гэдэг учир шалтгаан энд явж байгаа юм аа. Ингээд бүгдээрээ Үлс номын 2:38-ыг бүгдээрээ харъя. Тэндээр амилсан Есүсийг харсан, нүдэрээ харсан, үхлийг ялж амилсан Есүсээс бүрэн дүүрэн гэрчлэлийг хүлээж авсан түүний дагалдагч Петр одоо энд хүмүүст хандаж хэлж байна. Урд нь Есүстэй хамт байсан бол одоо тэр Есүсээс өвлөж аваад сайн мэдээ гимшил тийм ээ нүглийн гимшил тийг тэр томхоглож явж байгаа. Петр ингэж хэлсэн юм. Үлс 2:38 дээр та нар гимшээрээ ариун сүнсний бэлгийг авна гэж хэлсэн. Петр тэдэнд гимшигтүн хүн бүр Есүс Христийн нэрээр баптизм хүртцгээ. Энд нэг нэрийг зааж өгсөн. Есүс Христийн нэрээр гэж. Баптизм хүртцгээ. Усаар угаал гэж батлуул гэсэн. Өөрийнхөө өөртөө аврагдсан гэдэг бусдын өмнө тунхаглал гэж хэлсэн. Ингэснээр та нарын нүгэл өөрчлөгдөж бас та нар ариун сүнсний бэлгийг авах болно гэж айлджээ. Галат номын 3:5 дээр та нар ариун сүнсийг галатчуудаас Паул асууж байгаа юм. Та нар ариун сүнсийг итгэлээр авсан уу, үйлсээр авсан уу гэж асуусан. Бид итгэлээр авсан. Христ үхлийг ялсан гэсэн, үхлээс амилсан гэсэн тэр итгэлээр бид ариун сүнсний бэлгийг хүлээж авсан. Эцэст нь эзэн 49 дээр харагтун би эцгийнхээ амлалтыг таанд дэлгэнэ гэж хэлсэн. Амлалтын сүнс буюу ариун сүнс. Харин та нар дээрээс ирэх хүчийг өмсөлтөө энэ хоттой үлд гэж бичжээ гэсэн. Энэ хот гэдэг нь Иерусалим хот гэж. Нэгдүгээр Коринт номын 15:1-8 дээр маш тодорхой Есүс үхлээс амьдлаад хин хинд харагдсан бэ гэдэг бичсэн. Ахトゥ нараа та нар тунгссан сайн мэдээгээ би танарт мэдүүлье. Та нар түүнийг хүлээн аваад түндээ зогссон. Тэр миний тунгссан үгийг та нар баримтлж бас дэми хоосон итгээгүүл бол та нар түүгээр мөн аврагдсан. Учир нь би хүлээн авснаар та нарт үүний түрүүнд дамжуулсан. Бичврийн дагуу Христ бидний нүглийн учир өгсөн бөгөөд оршуулгадсан бичврийн дагуу 3 дахь өдрөө амьлуулагдсан гаад Кеп буюу Петерст дараа нь өнөөх 12-т үзэгджээ. Үүний дараа тэр 500 гаруй ахトゥ нарт нэг мөчид үзэгдсэн бөгөөд одоо болтол тэдний олонх нь амьд байна. Харин зарим нь нойрсжээ. Тэр дараа нь Яаковт тэгээд бүх хилч нарт үзэгдсэн. Бүгдийн эцэс дутуу төрсөн мэт надад тэр үзэгдсэн билээ гэсэн юм. Есүс 3 жилийн турш хаанчлалын тухай тунхалсан. Харин одоо Есүс амьлаад бичвэрийг биелүүлснээ харуулсан. Энэ бүгдийг нүдээр үзэж сонссон өөрийн хүмүүст энэ бүгдийг гэрчлэх, тунхлах ажлыг цааш нь гэрчлэх, тунхлах ажлыг Есүс өөрийн хүмүүстээ өгчө. Яг л өөрөө тунхлахгүй байсан. Тэгэхээр Есүсийн ажил нь үхлээс амьдаад дуусчихв. Харин одоо ариун сүнс буюу амлалтын сүнсний ажил хийгдэх хэрэгтэй гэдгийг Есүс бидэнд сануулсан. Ингээд өнөөдрийн Бурхан бидэнд хэлж байгаа зүйлийг базаад нэг харах юм бол
Есүсийн үхэл болон үхсдээс амьдрах амьдрал үүний нэрээр гмийн үйлчлийн төлөө гимчлийн тунхаглал хүчтэй гэлж болохыг биднэрт өнөөдөр үг сануулсан. Нэг асуулт байна. Эцгийн амьсны нэгний хүчийг авах хүртлээ энэ хоттой үлдэн хүлээх тухай айддаг. Тийм бол бичээс амлалтын сүнсийг авсны хэрхэн хэрчилдэг вэ? Хариулт. Тухайн үе болон ариун сүнс бууж ирээгүй байсан бол одоо цаг бол ариун сүнс буугаад ирчихсэн үе байна. Тиймээс итгэх хэрэгтэй. Бичээс өөрийг айлгсан. Тэгэхээр 1-р Тесалонт 1:5 дээр хэлсэнчлэн Христийн үхлийг тунхлах үед хүмүүс гэмших, гэмшлэр дамжуулан Бурхны сүнсийг, сүнслэг биелгийг бэлэг болон барьцаа болон хүмүүс Бурхан өөрөө өгдөг гэсэн. Үлс номын 10:34-өөс 43-д ингэж айлтсан. Мөн Петрийн тунхаглал нь итгэлийн сонсгол, сонсгом Христийг өөр гэж хэлсэнчлэн болж тэнд байсан хүмүүстээр ариун сүнс буулсан. Ром номын 10:14-17-д хэлэхдээ тэгвэл түүнд итгээгүүдэд яаж түүнийг дуудах вэ? Түүнийг сонсоогүүдэд яаж түүнд итгэх вэ? Тэр үхлээс амьссан, тэрний түүний сургаалд үнэн, тэр өөрөө бурхан хүмүүсийн дунд байсан гэдэг нь үнэн, тэр үхсэн гэдэг нь үнэн, тэр үхлээс 3 дахь өдрөө амьссан гэдэг нь үнэн, тэр тэнгэр өөд одсон гэдэг нь үнэн, тэр дагалдагч нартай болон 500-аа дагалдагч нар болон өөрийн шамнартай Кевт, Яковт мөн дутуу төрсөн мэд Илч Паулд үзэгдсэн гэдэг нь үнэн. Тэд тунхаглагч, тунхаглагчдгүйгээр яаж сонсох вэ? Илгээгдсэн наастад яаж тунхаглах вэ? Сайн мэдээг тунхагчдын хүл юутай сайхан гэж бичгдсэн байдаг. Харин тэд сайн мэдээнд итгэсэнгүй. Учир нь Исая эзэн бидний мэдээнд хэн итгэсэн юм бэ гэж хэлсэн. Тиймээс итгэлийн сонсгоос сонсгон Христийн үгээр ирдэг гэж Ромын чуулган бичсэн загтлэр айлджээ. Ингээд Есүсийн өөрийн үйлчлэлээ дуусган дагалдагч нартаа үйлчлэлээ өвлүүлэн дамжуулж байгааг бүгдээрээ харлаа. Нүүдрийн дагалдагч нар бол Христ итгэж хүн бүхэн байна. Та түүний ажлыг өвлж авсан нэг юм байна. Мөн түүний үйлчлэлийн гол зүйл нь үхэл болон амьдрал байсан бөгөөд түүгээр дамжуулан гмийн үйлчлэлийн төлөө гэмшил эхэлсэн юм. Гмийн үйлчлэлийн төлөө гэмшил нь Месая болох Есүс Христийн үхэл болон амьдралд үндэслэгдэх ёстой учраас Есүс тэр үйлчлэлийг хийсэн. Одоо тэрээр тэр үйлчлэлээ дуусан дагалдагч нартай хийсэн ажлаа өвлүүлэн уламжилж байна. Тэр ажлыг хариуцсан даалгах тийм тулд эцгийн илгээх ариун сүнсийг илгээх хүлээ гэж хэлсэн юм аа. Эзэн алдаршуултгүй эзэн үхлийг ялсан ялтын өдрийн баярын хүргэе. Сайхан амарцгаагаарай. Эзэнтэйгээ иргэн уулзгын өрөөл төвшүүлье. Амен.